тэг онцгой байдлын ерөнхий газраас анхааруулж байна. Цагаан хөвчлөлийн төлөв мэдээгээр сарын 15-нд нутгийн хойд хэсгээр 16-нд их нутгаар 18-нд нутгийн баруун өмнөд хэсгээр сасарч цасан шуурх шуурна. Салхи 15-нд зарим газраар секундэд 12-оос 14 метр, 16-нд их нутгаар 17-нд говь талын нутгаар секундэд 16-аас 18 метр секунд хүрч ширүүлнэ. 16-17-нд ихэнх нутгаар хүйтнийр чангарч дарахтын утгар болгон хангай хөвсөл хинтий уулрах нутаг идэртэс туул тэрлж хэрлэн онон улцголын хөндийгөр шөндөө 30-аас 35 градус өдөртөө 15-аас 20 градус говийн бүс нутгийн өмнөд хэсгээр шөндөө 11-аас 16 градус өдөртөө 4-өөс 9 градус бус нутгаар шөндөө 21-аас 26 градус өдөртөө 15-аас 15 градус хүйтэн байх төлөв гарчээ. Иймээс иргэдийг холын зам зорчигтой бэлтгэлээ сайтар базааж гарахыг анхааруллаа. Одоо бол улсын болоод орнуудын чанартай хаагдсан замдаа бол байхгүй байгаа хэвээр үргэлжилж байгаа. Ер нь бол цагаагаарын одоо мэдээлэлээс авч харж байхад бол өнөө маргааш та ер нь одоо их их нутгаар бас нэлээд хүтний ирж шангарах цас их хэмжээний цас орж байгаа учраас ард иргэд маань зам даваа одоо хот орн нутаг гэлтгүүгээр ер нь бол бас альва эрсдлээс хамгаалж болцшгүй одоо энэ эрсдлээс хамгаалж бол өөрсдийнхөө хот машин тэрэгний бэлтгэл бэлэн байдлыг хангасан одоо хол ойрын замд гарах. За ялангуяа иргэд маань бас шатгууны одоо нөөц базааж яваагөөс замдаа одоо хот машин тэрэгний зогссон саатсан сууснаас гадна шатгууныхаа нөөц тэг яваагүйгээс болж одоо бас хэр гадаа суух юм тохиолдол бас байна гэдэг анхааруулах хэрэгтэй. За түнчлэн иргэдийн гол мөрөн дээгүүр автомашиндээ зорчихгүй байж мөс цөмөрөх аюулаас сэрэмжлэхийг анхаарууллаа. Энэ сард хөдөө орон нутагт иргэд гол дээгүүр автомашиндээ зорчиж байхад мөс цөмөрч автомашин гол жифсэн талаар дуудлага орон нутгийн онцгой байдлын байгууллагад иржээ. Шилүүлээд өнгөрсөн амралтын өдрүүд харж байхад Баян Улгийн аймагт зам одоо Ус аймагт бас 469 маркийн автомашин, Портер маркийн автомашин болвол машинтай явж исэн иргэд манаас мөс цөмөрсний улмаас автомашин одоо голд живсэн ийм одоо үзүүлэлт гарсан байгаа. Тийм учраас бас иргэд маань бол зам товчлох, цаг хожих нэрэдлэр одоо бас энэ гол мөрөн нуурын дээгүүр, мөсөн дээгүүр тээвэр хийснээс болоод зорчсноос болоод ийм өөрсдийнхөө одоо амнаас эд хөрөнгөнд аюул учруулахоос эрсдэл учруулах юм үзүүлэлт гарч байгаа гэдэг анхаарах хэрэгтэй.